За цаана дараагийн бичлэгтээ татаа морил өнөөдөр бид нэр Sweet Escape гэдэг нэртэй Talon Tiger зүүдний зурагтай 5 долларын үнэтэй хайрцгийг задж үзэх гэж байна. Тэгээд хэдүүлээ дотор нь юугаатай танилцъя, бас хэдүүлээ 100 задлаа тэр ашигтай байх нь хоёр алдагдaltaй байх нь. Чалаа үзье. За 5 доллар үнэтэй Sweet Escape. Ер нь бол хүмүүс амар олон Gat Doppler унааж байгаа гэж байна. Тэгээд Tiger зүүдний зурагтай байсан. Унах магадлал амар нэлээд бага л юм байна. Тэгээд дөрвөн мөр скинтэй. Окей. Тэгээ бид нар ч одоо 100 задлангууч 500 гүрэн 500 гүрэхтэй. За нэг улка унаач тэр нь ашигтай болчих واخ уу. Эхний дөрвийн нэг нь унчтал нэлээд давгүй бах. Эхний дөрв чи гэлтгүй эхний 6 ахтай л давгүй л дээ. За. Хоёр дахь окей. Нэлээд алдж байгаа харагдаж. Бараг л money back. Яа. Сая одоо яаж байгаа юм бэ? 20-ыг алдчих. За ингээ нийтдээ 50-ыг задлсан, 250-ыг үзсэн. Алдагдaltaй байгаа. Гой дуграад өгмөр байна. Гой дуграад өгмөр байна. Оо, Neon Rider-ыг унгаацсан шүү. Өөр нь бол одоогийн байдлаар ашигтай байх ёстой. Тэг үргэлжлүүлээд үзье. Тэгээ нэг үсэн 100-г задлаад үзэхэд ер нь яах нь вэ? Сая ямар амар архичин унгалах ч юу. Оо, яг 502.6. Окей. Хэдэн хувийн магадлалаар унсъя? 0.15. 100-г задлахад 15% магадлал юм уу? Катерин Бричс унжил болох л байсан юм байна. Энэ хоёроос унаагүй харагдана санагдаж байна. Окей. Энэ нөгөө шинэ ским биш үү? Joker мотор задлахад нэг нь ямар үнэтэй вэ? 88 үнэтэй. Таваар нь задлахад 400. Нэг Tiger Tooth унжил мөнгө олох юм ба те. За бид нар 1768 хэрэгтэй байна. 20 задлаа үзье. Come on, Tiger Tooth. Хэрвээ энэ бичлэг чам таалагдж байвал лайк дараарай. Тэгээ subscribe дараагүй байвал нэг дарах талаар нэг бодоод үзэхгүй да. Мөнгө буцаа авч байна. Come on. Оо. Tiger Tooth. Ашиг хийцэн баха. 1768. Үгүй ээжээ. Үгүй ээж. Окей. Тэгээд giveaway нэмнэ. Тэгээд giveaway-үүд ер нь бол задарсан бах юм. Нэг том giveaway задарч уу яач уу? Өө энэ Excel болооч. Энэ бүр бүгдийг хожоошаагаад ямар дураараа бэ ой. Дахиад хоёрыг хожицсан биш үү? Өнөөдөр задарсан хоёр giveaway шүү өнөө өглөө. Энэ Excel үзчихээвэл мань дугаа юм бичээрэй. Мань бас тэ мань өгсөн ским чи мань даас юм өгөх юм бас тэ. Ямар дураараа бэ Excel. Нэг бүүстэл чи ямар шээсэн. Юугаа бүүстлэх үү? Энэ зэгтээ ямар задрахгүй удаад байна. Энэ яагаад задрахгүй удаад байгаа би таамаг байна. Тэр нөгөө утганы трейд апны апдейтер болонгууд энэний үн ер нь бол 2.5 дахин унтсан. Энэ тухайн үед орог те дороо хийж нэг 7 мянган доллар байсан баха гэж тааж. Тэгээд тиймэрхүү хэмжээний таарсан тоотой хүмүүс орж иж задрах гівэ. Энэ амар удаад байгаа юм. Энэ өстө удаж байгаа гівэ. Энэ нөгөө энтэй адилхан хэмжээтэй гівэ байдаг шүү дээ. Одоо энэ минь принцийг чи энийг чи би нэг саргаар ингээ өмнө хийсэн санагдаж байна. 2 сарын өмнө хийсэн болов уу? За 2 сарын өмнө л нэг он гараад хийсэн санагдах юм. Тэгэл энэ чи ингээ задарсан. Адилхан хэмжээтэй, бүр илүү хэмжээтэй байгаа зү. Тэгсэн мөртөө 7700 ороод задарсан байгаа байхгүй юу. Тэгсэн чи энэ болонгууд ингээ задрахгүй байгаа. Энэ бодвол тэгээ тухайн үед амар үнэтэй скин байж байгаа нөгөө трейд апаар үнэн унтсан. Гэхдээ нөгөө тухайн үеийнхаа үнээр бодоод задрахгүй удаад байгаа юм бол гэсэн таамаг байна. За, ямар ч нэг giveaway чи. Саяынхаа талаар би таны коммент юу амар уншиж байгаа шүү. Ер нь бол байнга л уншдаг. Тэгээд саяын giveaway-д ороод хэр удсан гэлээ. 6 сар болтой. Арай 6 сар болоог баха. 6 сар боллоо задрахгүй байна, задрахгүй байна. Тэгээд Telegram руугаа ороод харчаад ер нь бол харагдана шүү дээ. Хизээ би задлсан байна арат. Үгүй оруулсан байна. Citizen giveaways. Ruby гээд тач. 10 сарын 7-нд нэмсэнгүй юм байна. Тухайн үед 5500 доллар байсан юм байна. Тэгээ сая 9000 орсон байгаа. Гэт чи одоо тооны маш аа. 5500 доллараар бодох юм бол энэ дүнгээ 4 дөрвжүүлсэн хэмжээний депо ингүү задардаг юм биш үү лээ миний ойлгох ёстой. Таамаг. Тэгэхээр 11000 үндэ задрах ёстой giveaway байсан юм байна. 11000 гаруй өрөхгүй л ахaltaа 100000 ч юм уу. Тэгэл одоо задрахгүй болоод байгаа юм. Нөгөө 3000 чинь болонгууд 4 үржид 2 туваа гарч ин 6000 гаруй ороод задарч байгаа giveaway. Сайн 7000 дээр задарсан байсан. 11 дээр задрах юм. Энэ 11 10 сарын 7 гэдэг чинь 11 12 1 гэдэг нийт 4 сар болж байна. Нэг ч удсан юм байна, удсан юм байна. Тухайн үед их амар том giveaway байсан юм уу? Одоо чинь 5500 доллараар чинь баг юу авах юм? Butterfly Face 2 иддэг бол. Butterfly Face 2-ын үн Бэлэн мөнгөөр 5300 5500 доллар гэж юм байна. А одоо тэгэхээр чинь арай Butterfly Face 2 өрөхгүй юм байна. Энгийн Doppler л өрөх юм байна л да. Энгийн Butterfly Doppler-тэй адилхан үйл шүү дээ. Өмнөх төр ялагдсан би, гэхдээ үр дүн нэг харсангүй. Гэтэ ер нь угаасаа энэ амар хогийн battle-ууд нь юу энэ ашиг авч чадахгүй ч шиг. Өмнөх төр бас нэг иймхүү л санагдчих. Энэхүү бичлэгийг та бүхэнд хүргэх туссан Keydrop баярлалаа. Keydrop дээр үнэгүй хайрцаг 24 цаг тутам нээж болно. CDS код ашиглаад 70,000 долларын gift таныг хүлээж байна. Тэгээд CDS код ашиглаад 20% бонус 50 цент бэлгийн даваарай. Унгаас skin ээ өөрсдөө мэдээж сайжруулаад авах боломж байгаа шүү. Та бүхэн амжилт хүсье. Баярлалаа. Энэ ер нь Валентины хайрцаг нь ер нь Димил хайрцагнууд ах шиг байна дөө boys. Манай тэгж л харагдаад байна. Валентины хайрцагнууд тэгэхээр нэг л таалагдахгүй бол. Тэгээ угаасаа хугацаа дуусчин дөө, энэ бичлэг ороход бараг энэ хугацаа дууссан л байна. Тэгээд мань нөгөө аяллаар яваад оо аяллаар яваад ирч таарсан болохоор тэгээд боцроод орж ин да. Яг мань тэгээд нөгөө бус хайрцагнуудыг задлаад үзүүлсэн. Тэгээд задж үзээгүй ч юм уу, задлуулмаар байгаа хайрцаг бол мань хэлэхгүй дөө. Тэ. А нэрээ бас skin бараг зармааргүй л. Манд нууд нь зарах skin ний баланс энэ хүмүүс амар яг юу авахаа мэдэхгүй дэлгүүр орох нэг лээ шүү дээ. Сонин юм. Тэр ингээ юу пин лүгөө оронгууд Энд зарах удамжтай нэг 5 сая орчмын skin байх хэрэгтэй. 5 сая, 6 сая орчмын ч юм уу. Аккаунтаас бүр утасаас аккаунт маань гарчиж. За бараг л 2x хийж байгаа юм. Тэгээ яг манайс нэг ганц butterfly авъя гээл мань тугаа холбогдвол мань нэг butterfly ч аваад энэ бизнесээс гарна. I'm out. Тэгээд энэ Валентины хайрцны хамгийн сүүлчийн хайрцаг бооз. Тэгээ нөгөө мань нэг орой сууж хагаад giveaway-дээ skin хийж байгаа тэр хамгийн сүүлчийн хайрцгийг задлж хагаад нэг Dragon Lore наацсан. Тэгээ мань нэг 20k-тай, 21k-тай байсан. Одоо 25k-тай байгаа даа шүү дээ. Алтхан мань танаас зур giveaway хийх гэж 250 долларын задлж хагаад Dragon Lore наацсан. Тэрэн дээр амар яндарсан. Хоёр үнэтэйс хоёр дахь нь байсан баха. Хоёр таагаагүй яндаага ашигласан шнэ. Тэгээ контр дотор өөрт нь бас гоё автаад дотор гоё шинэ хайрцаг гарахгүй юм байна. Armor автаад одоо бол төгцсөн тавиарэ. Окей. Энэ хайрцаг ми ярьц байна. За за за. Одоо ийм ярьж хахад бичлэгээ дуусгая. Тэгээд дараа бичлэгээр уулзъя. Баяр та. За кэтара.